In the beginning of mankind was enlightenment our natural Хүн төрлөختний одоо ихэнх цаг үед state? энэ гэгэрэл гэдэг бүх хүний төлөв байсан бол If yes, гэгэрэл одоо ийм төлөв ингээд хүн бүрийн төлөв байсан уу? Хэрвээ тийм болвол what on earth went wrong? одоо ингээ юу нэгтлээ буруутчаад байгаа юм бэ? Яагаад ингэтлээ буруугаар ирэх вэ? Yes, in the beginning there was enlightenment, but all Бүх хүн гэгэрлийн төлөвт байсан. the enlightenment got so bored Тэгээд тэр гэгэнтнүүд уйдаад being enlightened. тэр гэгэрсэн They байдлаас created a уйдаад drama, тэгээд энэ бүх a драмыг play, энэ жүжигийг эхлүүлсэн. and that's what all that is. Тэгэл юм болсон. Did we ever use the full capacity of the brain? Бид тархиныхаа бүрэн чадамжийг ашигладаг уу? What is its potential? Үүний яг бүрэн чадамж нь юу байдгийм бэ? Is an enlightened being using 100% of his brain? Гэгэрсэн хүн тархиа 100% ашиглаж чаддаг уу? Is it a secret? Should I keep wondering, or Энэ will нөгөө гайхах тийм нууц уу? there be any answer? Эсвэл ямар нэг хариулт байгаа асуулт уу? I prefer wonder is better than answers. Би бол тэр гайх нь хариултаас хамаагүй дээр гэж бодож байна. Why didn't you have a course, the art of answering questions? Яагаад нөгөө асуултанд хэрхэн хариулах вэ? Асуултанд хариулах урлаг гэдэг тийм хичээл яагаад байдгүй юм бэ? It's a very important skill required in daily life. Энэ өдөр тутмын амьдралд маш хэрэгтэй ур чадвар юм аа. Яг сурах ёстой ур чадварууд нэг. And you are very good at it. Тэгээ та энэ чадвартаа маш гаргууд. One of a devotee in California, Калифорниад манай нэг чин бишрэлтэн she just met with me when I was there. She said, тэнд Guruji, байхад I have надтай great уулзаад idea. I said, Guruji yes, надад come. нэг You сайхан always come санаа up байна with great гэсэн. idea. What is it? Чи үргэлж гоё сайхан санаанууд хэлдэг шүү дээ. Ямар сайхан санаа байна гэд би асуусан. So I have come up with a course. Надад I нэг said, what хичээлийн is it? санаа төрлөө. Тэр чинь юу вэ? It's called shut up. Аматат гэдэг хичээл. Said anything anybody says Хинч юуч гэж хэлсэн. that I go shut up. Би аматат гэж хэлсэн гэсэн. She's going to launch that course on the television. Тэгээд тэр багш энэ хичээлээ нөө телевизээр ингээд зарлана гэсэн одоо ийм хичээл орох гэж байна гэд. Anyone ask any question, Хинч ямар ч асуулт асуусан. she will Тэр say, багш юу гэх нөө? shut up. Аматат гэх юм. I found that very funny. Тэнийг үнэхээр хөвгчлөлтэй гэж бодсон. Anyway, after listening to the correct answer, you shut up anyway. Ямар ч ингээд нэг зөв хариултыг сонссон ч байсан гэсэн та аматат гэх юм. Why don't you do it even before the answer? Тэр хариултыг хэлэхээс өмнө ч гэсэн та яагаад ингэж байгаа аматат гэл. But if you keep rambling even after hearing the correct answer, Тэгээд та зөв хариултыг сонссныхоо дараа ч гэсэндээ ингээд үгэлж янжсан хിവэрэ байвал that means you have not heard the answer, та тэр асуултыг үннээсээ сонсоогүй гэсэн үг шүү дээ. isn't it? Тийм биш үү? I thought it was a great idea. Би стомыг үнэхээр сайхан санаа гэж бодсон. What is the difference between religion and spirituality? Шашин оюун санааны зам мөрийн ялгаа юу вэ? Could somebody still keep his faith, religion while being a devotee? Энэ чин бишрэлтэн байхын хажуугаар альва нэг шашинд итгэл үнэмшилтэй байх, хэвээр байх нь зүгээр үү? Yes, Тийм ээ, тийм sure. зүгээр.
Religion is the banana skin. Шашин бол бананы хальс. Spirituality is the banana. Оюун санааны заммар бол банан. Throughout the day, my mind will wander into the future, Өдөржингөө миний сэтгэл ингээ ирээдүйн тухай daydreaming or санаа fantasizing. зовоол Other than эсвэл being ямар нэг тийм уран зөгнөл мөрөөдөл давтаал байх юм. mindful and bringing your awareness back to the present moment, Анхаарал тэр ухамсараа ингэж одоо цагт авчирж бүрэн төвлөрсөн байхын тулд what can we do to live life instead of wishing it away? ингээд бид нар тэр амьдралаараа хэрхэн амьдрах вэ? Нөгөө амьдралаасаа ингэж зугтах гэж оролдохын оронд тэр ирээдүр рүү яваад байгаа сэтгэлээ яаж одоо цагт төвлөрч авчрах вэ? Энэ тал дээр одоо тэр зөвхөн төвлөрүүлэх гэж хичээхээс өөр зүйл байгаа юу? Төвлөрүүлэхээс өөр би юу хийж болох вэ? Other than being mindful and being in your awareness, Тэгэхээр та тэр ухамсараа мэдэрч анзаарч ингэж төвлөрүүлэхээс гадна you can celebrate. та Just баярлж decide to болно. be happy. Зүгээр л аз жаргалтай болохоор So I'm шийд. going to be happy now. Би яг одоо л аз жаргалтай байна гэж шийд. And that's it. Тэгэл болов. Be happy doing anything. Юу ч хийсэн жаргалтайгаар л хий. Cutting vegetable, yeah, cut the vegetable. Ногоо хэрчиж байгаа бол тэгэл ногоогоо хэрч. Cooking, Хоол хийж байгаа бол хий. sing and be happy while cooking. Тэгээд хоолоо хийж явахдаа дуул аз жаргалтайгаар хий. Make your experiment. Ийм туршилт явуулаад үз. You know. Get ideas, brilliant ideas. Тэгээд сайхан санаануудыг сэд. If you don't take things in life too Хэрвээ seriously, та альва зүйлийг амьдралыг хит нухацтайгаар авч үзэхгүй байвал you can become very creative. та маш бүтээлч байдаг. It's when you become too serious, all your creativity dies down. Та альваад хэтэрхий чухалж нухацтайгаар хандаад ах юм бол таны бүтээлч байдлууд үгүй болдог. And if you become too flaky all the time making silly jokes, Гэхдээ та цаг үргэлжил тэнэг итгээд сонин тийм тэнэг хошин яриа хийгээл wanting attention from онгоо other яриад people, бусдын then анхаарал татах гээл also you can't be creative. ингээд байх юм бол та бас бүтээлч байж чадахгүй. Sometimes you make all silly jokes just to draw attention from. Хүний анхаарал Other татахын people. тулд тийм сонин итгээд яриад онгоо яриад хошин шог юм яриад That if somebody is good looking, you want to bring their attention. тэнэг гой харагдаж байгаа хүний та анхаарлыг татах гал Your walk changes, your таны talk алхаа чинь changes, your өөрчлөгдөл, look яриа чинь changes, your өөрчлөгдөл, таны төрх өөрчлөгдөл, behavior зан Just- аршин чинь өөрчлөгдөл. to draw attention. Зөвхөн тэдний анхаарлыг л татах гэж та өөрчлөгддөг. Such things when you do, you lose Иймэрхүү your зүйл creativity. You can хийгээд байх үедээ та өөрийн бүтээлч байдлаа алдчихэдэг. do sometime, I don't mind. Мэдээж хаяа нэг хийхэн зүгээр тэр чинь хамаагүй. But when you are so deeply involved in it, Гэхдээ яг тэр болгондоо хит их автчих юм бол you look so dull and stupid. та тэнэг уйтгартай тэнэг харагддаг You шүү. know, in small villages, Нэг жижигхэн тосгонд India, эрдгхийн нэг when жижиг for the тосгонд first time a анх car удаа comes, машин ирлээ. a dog comes barking. Тэнгүүт нөгөө нохоонууд тэр машин руу дайрч ингэж хуцдаг. And when car moves, the dog runs with the car. Тэгэд машин хөдөөд явангууд нөгөө нохоонууд ч араас нь хөөгөөл машинтай зэрэгцээл хуцаал. Sometimes the dog overtakes the car and then it stands there looking so stupid. Тэгээд заримдаа тэр нохоо нөгөө машиныг гүйцэждэг. Гүйцээ тэр цаана очиод ингээд буцаад машин руу харж байгаа юм. Тэгэд ямар тэнэг харагддаг гэж тэр нохоо. You overtook the car, now what? Тэр нохоо тэр машиныг гүйцсэн. Тэгээ одоо юу гэж? You know? All that strain to overtook the car. Тэр машиныг гүйцгэж тэр их хүч чадлыг зарцуулаад тэгээ тэнд очиод зогссон нэг тэнэг харагдаж байгаа юм. Car stops Yung somewhere. machine And then the dog зогссон. looks so Тэгээ stupid. тэр нохоо ямар тэнэг харагддаг гэж бодно.
Better don't look that way. За тийм тэнэгэл бити харагдаарай да. Got it? Ойлгосноо. You can become so creative. Та маш бүтээлч байж чадна And your шүү. creativity is your charm. Тэгээд тэр бүтээлч байдалтай нь таны сэтгэл татагдах тэр байдал байдаг. Dear Guruji, please help me to let go of everything I am Хүндэт гүрүдэв намайг бүхнээ сул орхиход минь туслаач. holding on to, Би ингээ ямар нэг зүйлээс зуураад тавихгүй байх юм аа. so that my energy and resources are freed up to help others. Тэгжиж би бусдад туслахын тулд тэр хүч чадлаа ингэж чөлөөлөх юм аа. Why do we let fear hold us back? Яагаад айдас минь биднийг ингэж аргаш чангаад юм бэ? How can we surrender to the process of personal growth? Бид яаж ингэж өөрөө өөрсдийнхөө энэ өсөлт хөгжилтөнд ингэж даатгах вэ? This is another problem. You want to За эн чинь яг өөр нэг асуудал байхгүй юу? surrender. Та ингэж даатгахыг өргөхийг хүсээд байдаг, оролдоод байдаг. Forget about it. Энийгээ мартаж үз. Don't make an effort to surrender at all. Тэгж даатгаж өргөхөд чинь хүчин чармаалт гаргах ямар ч хэрэг байхгүй шүү дээ. Just know you are not in control. That's good enough. Зүгээр л та удирддаггүй маа гэдгийг л мэд наад чинь хангалттай. Got it? Ойлгосноо. When you think you are in control, you say, I want to surrender. Та Surrender. ямар нэг юмыг удирддаг гэж бодоод би өргөхийг хүсэж чинь, би даатгахыг хүсэж чинь гэдэг шүү дээ. What do you want to surrender? Юугаа тэгж өргөхийг хүсэж байгаа юм? What do you want to surrender? Юуг тэгж Come өргөж on, даатгах just гэсэн юм? relax. Айлгдээ зүгээр тайвшир. And then you're, oh, I don't have surrender. I don't have surrender. Тэгэнгүүт та надад өргөх юм байхгүй, надад бууж өгөх юм байхгүй, даатгах юм байхгүй гэл. It's like crying, say, I can't sell those stars. Эн чинь яг би энэ одыг зарж I can't sell чадахгүй. those stars. I can't sell those moon. Би энэ сарыг зарж чадахгүй байна гэж уйлж байгаатай ялгаагүй шүү. Who is there to buy your star and your moon? Хин таны сар одыг чинь худалдаж авах гэдэг юм. You are looking like a blue star. Та өөрөө яг цэнхэр од шиг харагдаж байгаа байхгүй юу? Did you hear about the Mullah Nasruddin story? Та нар Мулла Насруддины түүхийг сонсчихсан үү? Мулла One Насруддин said Mullah Nasruddin is a wise fool, a тэр wise маш man мэрэгэн ухаантай. who speaks a little foolish now and then. Энэ баг зэрэг нэг тийм тэнэг ярьдаг. He told his friend, look, I'm going to buy the moon. Тэр Мулла Насруддин найзтай хэлсэн. Би энэ сарыг худалдаж авмаар байна гэж. His friend said, Тэгсэн чинь найз нь forget about it. за наатаха мартаж үзгэсэн. Said, why? I'm Тэгээд not нөө Мулла Насруддин яагаад гэсэн чинь going to sell you. би чамд зарахгүй гэсэн. Can we do anything about corruption in the world? Бид нар энэ авилгалын талаар ямар нэг зүйл хийж чадах уу? India's government is corrupt. Энэтхэгийн засгийн газар, Bush's Бушийн government is засгийн corrupt. газар маш These- их авилгалд автсан байна. Corrupt officials hurt Энэ авилгалд авсан эрх мэдэлтнүүд lots of people, poor people. ядуу хүмүүс ер нь хүмүүсийн амьдралд маш их хэцүү The байна. more corrupt they are, Тэд нар авилгалд автах тусмаа the more poor countries suffer. энэ ядуу улс орнууд илүүтэй зовж байна. Help, Туслаач. much love. Маш хайртай шүү. That's why all the Тийм NGOs болохоор should engage in service activities. Төрийн бус байгууллагууд энэ бусдад үйлчлэх, туслах ийм үйлчлэгээ явуулах ёстой. We need to, create awareness among people. Бид энэ хүмүүсийг ард иргэдийг одоо мэдлэгтэй болгох хэрэгтэй. Энэ талаар ухааруулах хэрэгтэй. Engage them in service activity. Тэднийг энэ бусдад туслах, бусдад үйлчлэх ийм үйл ажиллагаанд татаж оролцуулах хэрэгтэй. Instead of paying big taxes to the government, Засгийн газарт маш их хэмжээний татвар төлөхийнхөө оронд the NGOs should төрийн raise бус funds байгууллагууд ингээд and сан use it in the босгоод service тэрийг activities. бусдад туслах, үйлчлэх тийм үйл ажиллагаанд зориулах хэрэгтэй.
Fortunately, charities are allowed tax exemption. Азар нөгөө нэг энэ юм сайн одоо буйны үйл ажиллагаа явуулдаг эдгээр байгууллагууд нөгөө татвараас чөлөөлөгддөг болсон. Work on grassroots level. Тэр бүр тэр өвсний үндсэнд нь хүрч ажиллах хэрэгтэй. Villages, in Тосгодууд, schools, сургуулиудад, prisons. шоронд. My husband and I work together, but За манай нөхөр бит хоёр хамт ажилладаг. about 1 year, Одоо хамт this ажиллаад нэг turned жил into a болж байна. suffering. Одоо энэ нь бүр үнэхээр зовлонтой болж байна. Now I have a boss and no longer a husband. Одоо би нөхөргүй харин дарахтай болчлоо. I can stand this situation Би no энэ longer. нөхцөл байдлыг цааш нь твчиж чадахгүй нэ. Can you give me some Та advice? надад зөвлөгөө өгөөч. Work while you work, play Ажиллаж байгаа бол ажил, while you play. тоглож байгаа бол тоглол. At home, you can boss him. Гэртээ та тэрний дарга нь байж болно. At work, let him boss you. Ажил дээрээ тэр таны дарга байж болно шин. Have some arrangement in Иймэрхүү баг that. зэргийн зохицуулт хий. I had to hear his side of the story too. Би гэхдээ тэр нь нөхрийг чинь юу гэж хэлхийг сонсомоор байна. He might say, my wife bosses me at home and also at my work. I am in mess. Магадгүй нөхөр чинь манай ихнэр гэртээч дарга, ажил дээрч дарга надад үнэхээр хэцүү байна ч гэх юм билүү. You know, many people don't like to be bossed around by others. Олон хүмүүс ер нь ихэнх хүмүүс бусдаар удирдуулах дургүй байдаг. They don't like bosses at all. We are Бид нар brought ерөөсөө тийм дарга боссуудад дургүй. up so independent. Бид нар маш тийм бие даасан байхыг хүсдэг. We don't like someone to be bossing us, Хин нэгэн бидийг удирдаасаа гэж бид хүсдэггүй. even in the work. Ажил дээр ч гэсэн. So they think it's easy to start a business, then you are your own boss. Тэгэд хүмүүс өөрөө өөрийнхөө дарга байхын тулд өөрийн бизнесийг эрхлэх нь хамаагүй дээр юм байна гэж боддог. But I tell you, in business, you have to bow to many people. Гэхдээ би танд хэлье. Та өөрийнхөө бизнесийг эрхлэх юм бол та маш олон хүнд бүхих хэрэгтэй болно шүү. It's worse than being employed somewhere. Та хаа нэгэн газар хэн нэгний ажилтан байснаас илүү There you Also have to хүнд bow to бүхий. only to your employer. зөвхөн But in business, you have to дарагта bow to бүхийдэг every байсан бол customer. та энд өөрийнхөө бизнест бүх үйлчлүүлэгчдэд бүхих хэрэгтэй болно. Otherwise, you will lose the customer. Тэгвэл та үйлчлүүлэгчдэд If you are алдчих. stiff and arrogant, Хэрвээ та тийм хөшрүүн, тийм бардам зантай байвал nobody is going бүх to be a үйлчлүүлэгчдэд customer with алдчих. you. Хинч таны үйлчлүүлэгч байхыг хүсэхгүй. Your customers don't last long. Don't you think so? Та тэгж бодохгүй байна уу? So it's an illusion. This is the illusion people get into. They think if I do business, Тэгэхээр I'm my би own бизнес boss. хийх I юм can do бол what би өөрөө өөрийнхөө дарга болчих юм бол No. ингээд одоо сайхан байна гэж хүмүүс ингэж төсөөлөд идэг. Энэ бол зүгээр төөрөгдөл шүү. And if you work under somebody, Харин та хэн нэгний удирдлаганд ажиллаж байгаа бол it is taking away your freedom. It's not in contrary. You are. та хэн нэгний удирдлаганд ажиллаж байгаараа ямар ч эрх чөлөөгүй болно гэж бодоод байдаг. Үгүй дээ, харин яг эсэргээрээ байдаг шүү. Relaxed. You get your paycheck every month. Та ингээд сар болгон цалингаа And you авчин. don't have to worry. Та тэнийг санаа You do your зовоодох job байхгүй өөрийнхөө sincerely, come ажлыг back үнэн home, чээр you can have nice time. гэртээ ирлээ тэгээ гэртээ сайхан Happy цагийг days. өнгөрөөн. Аз But for a жаргалтайгаар businessman, цагуудаа 24 hours. өнгөрөөн. Гэтэл нөгөө хувийн бизнес эрхэлдэг хүмүүс They have to хоногийн think about 24 tax, цаг нөгөө ажиллаа бодно. Profit, about Ашгаа loss, about бодно, this. He has зарлаа no holiday. бодно. Тэд ямар ч амралтгүйгээр ажиллана шүү дээ. Even in holiday, Амарсан байсан ч his mind will be busy амралтынхаа үеэр нөгөө ажиллаа л бодоод завгүй байдаг. with the business. You have to analyze the pros and cons of business or job. Тэгэхээр та бусдын удирдлаганд ажиллах эсвэл өөрийнхөө бизнес эрхлэх гэдэг дээр тэр давуу болон сул талуудыг нь харьцуулж бодож үзэх хэрэгтэй. They both have their advantages. Хоёулаа л давуу both have талтай, their хоёулаа л disadvantages. сул талтай. In explaining the difference between being for mind, you Оршихуй сэтгэл хоёрын ялгааг тайлбарлахдаа
said that the mind is a wave and being is ocean. Та сэтгэлийг давлгай, оршихуйг далай гэж хэлдэг. In nirvana, Харин нирванад when they say mano buddhi ahankara chittani naham, the being is other than the subtle body, оршихуй тэр нарийн биенээс ялгаатай гэдэг. which wave is part of ocean. Айл давлгаа нь далайн нэг хэсэг юм бэ. It is quite confusing. Энэ Please маш kindly энийг ойлгоход маш хэцүү юм аа. clear the confusion. Та энэ ойлголтыг илүү тодруулж өгөөч. To know first, you have to go by analysis. In Энийг мэдхийн тулд та эхлээд анализ хийх хэрэгтэй. analysis, you say, Анализэнд та яадаг вэ гэхээр not this, энэ not биш, this, энэ not биш, this, энэ not биш, this, энэ not биш this, гэд not- явдаг. and go. And when you reach the central point, Тэгээд then та төв зэгт ирсэн хойноо you come та буцаад saying, this also, энч this бас, also, энч this бас, also. энч this. бас, энч бас гэж Synthesis. нэгтгэдэг. Like when you want to study one atom, you have to Жишээ нь та яг нэг атомыг судлахын тулд discard all other things, go to that one atom to тэр study. нэг атомд хүрч судлахын тулд та бусад бүх зүйлийг салгаж орхидог шиг. But when you studied that one atom, Харин та яг тэр атомаа судлах үедээ what it is, then you find, oh, this is also that, this is also энэ that. бас, энэ бас, Everything is энэ only бас, that. энэ бүхэн чинь тэр юм байна гэж та бод. That comes up because Тийм everything is зүйл made up of болдог. atoms. Ягаад гэвэл бүх зүйл атомаас бүрддэг учраас. But if you want to study one particular atom, Гэхдээ та яг тэр тухайн нэг атомыг судлахын тулд you have to analyze, та эхлээд анализ хийж задлах хэрэгтэй. go to that. Тэр атомд хүрэхийн тулд Could you please speak about Uddhav Gita and his devotion to Lord Krishna? Удхав Гита болон түүний тэр Лорд Кришнагийн зориулсан тэр чин бишрэлийн талаар ярьж өгөөч. You know, Uddhav Gita is one of the beautiful treatises. Удхав Гита болвол тэр гайхалтай судруудын нэг. It's very nice. It's the Энэ last үнэхээр message сайхан. of Krishna Энэ бол Кришнагийн хамгийн сүүлийн мессеж. before he departed from the world. Энэ He lived for хорвоос өмнө үлдээсэн сүүлийн мессеж нь. 25 years. Тэр Lord 125 насыг And насалсан he Лорд left his Кришна. body exactly Тэгээд Лорд Кришна биеэ 5,204 years ago. Gita and his devotion to Lord Krishna. You know, Uddhav Gita is one of the beautiful treatises. It's very nice. It's the last message of Krishna before he departed from the world. He lived for 125 years, Lord Krishna. And he left his body exactly 5,204 years ago. 204 жилийн өмнө Лорд Кришна биеэ орхисон. So before he left the body, his Тэгэхээр биеэ орхихоос өмнө last instructions сүүлийн was to заавраа his charioteer, өөрийн Uddhava, хөлтчөд өгсөн, Удавад өгсөн. his driver, Түүний and жолооч, his close aid. түүний үнэнч туслах байсан. Then he gives him the Тэгээд knowledge of Лорд the Кришна түүнд self, how to be centered, яаж to- төвдөө байх, conduct one's life in times of turmoil and in times of peace and love. яаж амар амгалантай хайртай үед мөн хүнд хэцүү цаг үед яаж амьдрах талаар тэр зааврыг өгсөн. It's a beautiful knowledge. Энэ маш гайхалтай мэдлэг. Krishna's personality was so unique and Лорд Кришнагийн зан чанар нь маш өвөрмөц. amazing. Хэрнээ үнэхээр гайхалтай So байсан. Uddhava, Тэгэхээр tells Удава him, түүнд хэлсэн. Krishna, I'm so confused Кришна би бүр үнэхээр ойлгохгүй байна. talking to you. On one hand, I find you are such a brave Нэг king. талаараа би таныг маш чин зоригтой хаан гэж хардаг. On the other hand, Нөгөө талаар you just
run away. Та зүгээр л зүхтаачих юм. On one side, I see you Нэг талаар би like the таныг royalty. On the эрхэм дээдс шиг хардаг. other hand, I see you Тэрний like a нөгөө талаас servant. та яг л зарц You мэт serve байдаг. food to everybody. Та You бүхэнд хоолоор үйлчлээл, work like a ажиллаад simpleton. эгэлж ирнэ Sometimes you байдаг. give such profound Та заримдаа advices even to kings. Хамгийн тэр агуу чухал зөвлөгөөг хаадад өгдөг. Other times you Тэгсэн хэрнээ ask me заримдаа advice. та надаас зөвлөгөө Says you асуугаад ask me, did I do right? би Is this зөв okay? хийсэн үү? Энэ And зүгээр I am ээ үү not a гэж. very Би learned тийм person. You are taking боловсрсон хүн advice биш from шүү the дээ. opinion Гэтэл та from me. надаас миний санааг асуугаад байдаг. He says, you are the most confusing person. Таныг өстө үнэхээр ойлгохын аргагүй хүн юм аа. I see you completely in complete opposite nature. Би таныг энэ туйлын эсрэг чанаруудын нэгдэл гэж одоо бодож байна. Танд When you are- ерөөсөө эсрэг тесрэг чанар бүхэн байна. Giving knowledge is so different when you are Та playing ингэ бусдад мэдлэгийг түгээж зааж байхдаа маш өөр. with, even though he's Тэгсэрнэ 100-year-old. Та хэдий 100 настай Plays like a тийм kid өндөр with настай хэрнээ хүүхэд шиг тоглодог. He said these aspects of Krishna was simply startling. Тэгэхээр Кришнагийн эдгээр зан чанарууд нь үнэхээр тийм гайхалтай, сонин. And he said, I am very confused what to make out of you. Би тэгээд таныг яг юу гэж ойлгохоо үнэхээр мэдэхгүй байна. I can't put you as a wise man. I can't Би put you таныг үнэхээр ухаарлалтай, мэрэгэн ухаантан гэж хэлж чадахгүй байна. as a child who is ignorant and innocent. Тэгсэрнэ тийм гин зэмгүй гинэн хонгор хүүхэд ч гэж хэлж чадахгүй байна. The totality of his personality was what was startling. Тэгэхээр тэр Кришнагийн тэр зан чанар нь бүхэлдээ үнэхээр сонин гайхмаар байсан. On one hand, he's so compassionate. On the other Нэг hand, талаараа тэр туйлын инэрэнгүү, нөгөө he талаараа tells Arjuna, come on, you fight. тэр Аржуна явж тулалт гэж хэлж ирсэн. Wherever there is injustice, come on. Хаан л шудраг бус байдал байна. Түүний Stand төлөө up and тэнц гэж хэлж ирсэн. So that very complex personality Тэгэхээр энэ төвөгтэй энэ delivers зан his last чанарууд sermon, that's Uddhav Gita. It's very beautiful. үүнийг тэр ударвад өгсөн. Энэ талаар. I love to play music and sing, but when I am in Би үнэхээр хөгжим тоглож дуулах дуртай. front of people, Гэхдээ би I олон get хүний so өмнө гарахаараа nervous. маш их сандардаг. One day you decide to do mistake in front of people. За тэгвэл та нэг өдөр тэр олон хүний өмнө алдаа гаргана гэж шийдчих. That will take care of it. Тэгвэл та над айцаа давна. Your fear is, you think you're going to do a mistake and appear like a fool in front of Та олон хүнээс өмнө тэнэг юм шиг харагдаад алдаа гаргана гэдгээс everybody. айгаад байна. This is the fear that is gripping you. Яг энэ айдас танаас зурцсан байна. But if you decide, oh, I'm going to go up on the stage, I'm going to play a wrong tune, Харин би одоо тайзан дээр гарч алдаа гаргана. Би яг or буруу out хөгөөр of tune тоглоно. and Би sing эсвэл яг out of tune, make солгоогоор big дуулна. mistakes, Эсвэл ингээд айгу алдаж дуулна гэж шийд. you will see what's going to happen. Тэгээд шийдснийхаа дараа юу болохыг хараарай. Get over the fear. Та над айцаа давж туулцсан л байх Nobody болно. is looking for a perfection when you sing and when you play music. Таныг хөгжим тоглож дуудулж байхад чинь хинч танаас төгс төгөлдрийг хүлээхгүй. Do you see what I'm saying? Багш хэлж байгааг ойлгож байна уу? Just don't bother. Зүгээр л Fear битгий is санаа зов. nothing but hesitation to do a mistake. Айдас гэдэг бол алдаа гаргахаас л зайлсхийж байгаа хэлбэр юм. And I tell you, people are going to accept you as you are. Харин би танд хэлье, хүмүүс таныг яг байгаагаар чинь л Don't worry хүлээж авна. about it. Битгий It's санаа зов. not worth living in a fearful state of mind. Ийм айдастайгаар амьдрна гэдэг чинь үнэхээр үн цэнгүй байна шүү дээ. Just do a mistake, never mind. Тэгвэл алдаа хий. Тэгээ яах гэж. And apologize Тэгэл later дараа нь on. уучлалгооч. Sing wrong out of tune and then tell everybody I'm so Та ямар ч sorry. хөггүй хөгжмөд юм эсвэл шал солгоо дуулчаал Could дараа not sing too тэр well. бүх хүмүүсээс уучлалгоочихгүй юу? Би тийм сайн дуулсангүй намайг уучлаарай гэл. And people are going to excuse you, Тэгэл хүмүүс таныг уучлана шүү дээ. pardon you. Таныг уучлана.